Би бол супер баатар Дидиш мэн. Би Дидиштэй холбоотой бүхнийг мэднэ. Би бүх асуудлыг хормын дотор шийдэж чадна. Надад өөр ямар ч супер хүч байхгүй ч би чадхаараа хүмүүст туслахыг хичээдэг. Би энэ бүхнийг алдар гавьяаны төлөө хийдэггүй ч хүмүүс надад талархснаа үргэлж илэрхийлдэг. Гэхдээ заримдаа хүмүүсийн намайг гэх сэтгэл ихдчих гээд байдаг тал бий шүү. Би ирлээ. Өө, миний айн хүрээд ирсэн үү? Амралтын өдөр ажиллаад их ядарсан уу? Харин. Аа. Тэр өнөөдөр бүр парти царсан гэж. Харин тий. Тийм үү? Тийм. За. Ханыгаа өлсөөд ирж байгаа гээд ханьдаа зориулаад бид гурав гараа гаргаж хоол хийлээ шүү дээ. За, тий, дахиад дуртай үсттэй. Өнөөдөр их чухал өдөр. Хэрэглэгч нартаа том бэлэг барина. Тийм болохоор Дидиш хэрэглэгчдийнхээ хүсэлтээр багцуудаа шинэчиллээ. Үнэ биш, үнэ цэн өслөө. Дидиш мэн зурагтаар гарна гэсэн чи. Манай байх юм. Дидиш мэн хаачсан бэ? Та ер нь хэн юм бэ? Аа, за ингээд дуусгая даа. Баярлалаа. Юу хийж байгаа юм бол? Харин тийм. Аав жоохон таргалцсан юм уу даа. Хэрэглэгчдийн хүсэлтээр Дидишийн үндсэн багцууд шинэчлэгдлээ. Багцаа сунгаад шинэ болон шинэчлэгдсэн сувгуудаа үзэж мөн сар бүр 10 хүртэлх кино үнэгүй үзээрэй. Үнэ биш, үнэ цэн өслөө. Дидиш.